Өнөө оройн солирын бороо гайхалтай болно доо. Янзтай. Мэдэж гин үү? Ийм солирын бороо 100 жилд ганцхан удаа болдог штэ. 100 жилийн ойн баяр. Хурдан хөдөлцгөөе дөө. Хоцормооргүй байх шүү. Боллоо. Спайк, миний бих өдөө үзгийг авсан уу? Авсан. Хуулиас бичиг? Авсан. Дуран алим гадил жимсний ундааг авсан. Бас миний хийсэн шинэхэн гурван давхар самар ваниль цэцгээтэй жигнэгээ бас авсан. <laughs> Би харж байна. Чи дахиад л миний бодлого уншлаа, Спайк. Тиймээс л чи үнэхээр миний дугаар нэг туслах шүү дээ. Уучлаарай. Би сонссонгүй. Харин тиймээс л чамайг миний дугаар нэг туслах гээд байна. Хадагтай та юу гэсэн бэ? Би хэлээд байна. <laughs> Аль вэ? Явцгаая. Байцаараа, мартах шахлаа. Хаа сайгүй одоо орно гээд одоо орны хуанлигаа аваад явъя да. Одон орон ямар юм гэнэ? Үгүй яагаав дээ? Од сар гариг ертөнцийн тухай бичсэн бүр хуучны нэг цэнхэр ном байдаг даа. Тийм ээ. Авлаа. Хөөй, миний дугаар нэг туслах яасан удчих юм бэ? Миний бяцхан одай морь. 1-р бүлгийн 24-р анги. Шар шувууны явдал. Одоо орон чинь гарын авлагыг яг тэнд л тавьсан да. Тэр ном байсан бол өнөө орой өөр өөр гаригууд оддыг таньж чадах байлаа. Нэг нь төр зээсэн юм байлгүй. Тэгээд ч чамд ном хэрэггүй. Бүх гариг однуудыг цээжээрээ нэрлэж чаддаг юм чинь. Яагаад гэвэл чи супер ухаалаг бас одоо орон шиг янзтай. Баярлалаа, Спайк. Аргагүй зусарч амтай шүү. Тийм ээ, би бэлдууч яриатай. Бас миний дугаар нэг туслах, тийм ээ? Тийм ээ. Хөөх, Twilight, чи ийм мундаг туслахтаа ёстой янзтай юм аа. Миний хэлсэн болгоныг хийдэг амьтан байдаг ч болоосой. Хөх, би хүссэн болгоныг чи хий Рейнбоу Даш. Хөө, тийм үү, хэрэггүй жаалаа. Тэгвэл хог гаргаад хаячих. За хадагтай. Ийм гайхалтай зүйл бэлдсэн Spike-тай ахиад нэг талархацгаах уу, зүгээр л гайхамшигтай байгаа биз дээ. За болдоо. Болдоо гэсэн штэ. Хөөрхөн бяцхан Spike тийм там догшин руу эхлээд ийм хөөрхөн бяцхан цолцоог байдаг гэж хэн мэдлээ? Spike чамайг ийм бяцхан од болохоор чинь эрвээхэй зангиагаар шагнаж байгаа юм шүү. Тэнгэр минь намайг ичээгээд байх юм аа. Болъё л доо. Twilight чиний ээлж. Spike, одоо болно. Тийм ээ. Одоо болно. Хөөе одоо морьдоо шав эхэлж байна. Хөөе. Ямар гоё харагдаж байна. Хөө. Ямар гоё юм бэ? Гайхалтай. Харагдаж байна. Гоё юм аа. Үнэхээр гайхалтай юм аа. Нээрээ ямар гоё юм бэ? Үнэхээр гоё юм. Энэ юм харахгүй штэ тийм ээ. Амттай байлаа. Үнэхээр тансаг. Хөөх ямар гоё амттай жигнэмэг вэ? Spike хийсэн? Spike хийснээс Spike ундаа авчираад өгөөч. Spike? Хөөрхий амьтан. Зайлуул ядарч унтлаа ажилласан аргагүй. Бас амтат ундаа. Spike дуулцгааж. Ундаахай. Хөөрхий дээ. Сайхан амраарай, Spike. Мм. <laughs> Сайхан зүү зүүдлээрэй дугаар нэг туслах минь. Сүүлт одны судалгаа. Сүүлт однууд нь жижиг үр тариа хөлдүү хийнээс бүтсэн ууршимтгай биш жигд бус хэлбэртэй. Тэдний Биеийн бүтэц нь хэврэг олон янзын золиг гэж. Өө, Спайкийн л хийх ажил байна даа. Сэрүүн байсан ч болоосой. Байз, битгий яв. Битгий айгаарай. Хуулиас бичгийн минь авчирч өгсөнд баярлалаа. Тэнгэр минь өнөөрөө хүйтэн байна шүү. Тэгвэл намайг ажиллах зуур энд тайван суунгуй хань болох уу? За, хаана явж байлаа? Тийм ээ. Эмзэг болон олон янзын үүлний эргэн тойронд байдаг комо гэдэг материалаар хийгдсэн. Сүүлт од нар руу ойртох тусам улам. Нам унцгаж аль хэдийн 10 өнгөрч гэж. Гэхдээ би сэвсэрүүн байна. Хоёр дахин хурдан ажиллахад бэлэн. Битгий уурлаарай Twilight. Өглөөний цайндаа юу уумаар байна? Овёсоо наран цэцгийн смүти уух уу өвстэй шарвий идэх үү? Spike, санаа зоволтгүй. Гэхдээ миний өглөөний ажил. <laughs> Зүгээрээ. Алавишис өмнөөс чинь хийчихсэн. Хэн? Манай шинэ залуу туслах аа. Одооноос чиний ажил туслана. Тэгвэл чи үргэлж ядрахгүй штэ. Юу? Шинэ туслах ямар хэрэгтэй юм? Би ядраагүй. Өөрөө бүгдийг нь хийчихнэ. Унтах ч хэрэггүй. Spike, санаа зоволтгүй дээ. Зүгээр л туслах гэж ирсэн юм шүү дээ. Одоо би гадагшаа гарлаа. Чи явж Алавишистэй танилцаарай. Номын санд байгаа шүү. Санаа зовох уу? Санаа зовсон харагдаж байна. Би санаа зовоогүй. Хэн санаа зовсон юм? Хөөй. Хөөй. Найзаа, ёстой аймар байлаа. Сайн уу? Би Spike. Twilight миний талаар бүгдийг нь ярьсан байх. Spike, яагаад дугаар нэг туслах? Би Spike. Харин чи хэн юм? Бас юу вэ? Хэн гэсэн үү? Чамайг Alavicious гэдэг юм уу? За, хэн Alavicious ямар ч нэртэй байсан яах вэ? Би Spike за юу? Сонс, би бол дугаар нэг, чи дугаар хоёр гэдгийг мэдэж байхад л болно. Ойлгов уу? Тэгээд нууцлаг амьтан байх нь ээ чи. Чамайг ажиглаж байгаа шүү. Би хардаа нүдтэй шүү мэдв үү чи? Яг ч биш л дээ. Гэхдээ ойлгов биз? Энэ шувуу миний ажлыг авах юм гэнэ. Дугаар нэг болохыг хүсч л дээ. Би Twilight-д дугаар нэг гэдгээ батлаад өгөх юм чинь. Тэнд байгаа арзгар өд биш. Яач ч байсан чамд ажлаа алдахгүй гэж мэд. Хөөх, ямар гайхалтай хөвсгөр үүдтэй бяцхан найз вэ? Би тэгээд тэгтчлээ. Үнэхээр зүрхэн амьтан байгаа. Зүгээр л гайхалтай амьтан юм аа. Зүгээр л гайхалтай амьтан юм аа. Тийм ээ, гайхалтай. Их сэтгэл татам. Алавишис бол ийм л бяцхан од. Би чамд нээрээ эрвээхэй зангиа хийж өгнө. Энэ юунаас болж уурлаад байгаа юм бол? Алавишис татаархаад байгаа юм байлгүй дээ. Өөрийг Алавишисээр сольчих вий гэж айж эсвэл санаа зовж байгаа байх аа. Солих гэнэ. Ёстой утгагүй юм. Спайкийг хэн ч орлож чадахгүйг мэднэ штэ. Тэд нар намайг солих гэж байна. Twilight-д Alavicious хоёрт би дугаар нэг хэвээрээ байгаа гэдгээ харуулна даа. Хөөе Спайк, надад ном аваад өгөөч. Хоёр толгойтой дом. Домгийн нууцуд хаана байгааг нь мэднэ эрхэмээ. Баярлалаа Alavicious. Хөөе Спайк, санаа зоволтгүй. Alavicious нисэж очиод аваад өгчлөө. Оо, тэнгэр минь үлгэрийн орны өмхий хүрэнгүүд бас хэрэгтэй юм байна. Хөөе! Унахаас өмнө наанасаа бүү. Тэгвэл чи хөдөө үзэг хугарчлаа. Битгий. Дугаар нэг туслах Спайк чинь байна. Өдөн үзэг хаана байна? Энд алга. Хаана байна? Өдөн үзэг байхгүй байна. Хаана байна? Хаанаас өдөн үзэг авах вэ? Спайк, хүлээж бай. Дэлгүүр чинь өдөн үзэг буйдан гэдэг нэртэй биз дээ. Танайх хоёр л юм зардаг биз дээ. Уучлаарай залуу минь. Нэгд хүртэл өдөн үзэг ирэхгүй. Буйдан авах уу? Яах аргагүй нэг газар харагдсан даа. Аа, энэ байна. Энэ гадил. Гадил биш ээ. Өдөн үзэг. Оо, за. Бодно. Бүтээлэг үү? Квэсэч яа юу? Аха. Киш. Киш биш ээ. Өдөн үзэг. Үгүй, уучлаарай. Өдөн үзэгнүүд дууссан. Чаавас гэж. Аль вэ? Дахиад минь. Чик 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 нааши. Дахиад минь нааши хүрээд ир. Ингээд. Мачи ингээд. Спайк аврахаар ирлээ. Өө, Спайк. Чамайг гэрийг оронгоор нь эргүүлж байхад би уг нь дуудсан л даа. Алавишис надад үзэг хийгээрэй гээд өднөөсөө өгсөн. Зүгээр л гайхалтай. Төгс. Сайхан. Тэгвэл би явж үлдсэн ар сар ажлаа хийж дуусгая да. Эсвэл Алавишус бас хийчихсэн үү? Үгүй. Хийх ажил зөндөө байгаа. Ашгүй дээ. Яагаад гэвэл би шөнөжин унтахгүй хийсэн ч. Хөөрхий амьтан. Ааш нь зөөлөрнөө. Жинхэнэ сайн бяцхан залуу байгаа юм шүү. Спайк. Энэ юу вэ? Чи энэ номыг алга болсон гэв үстэй. Алавишис яг байх ёстой байрнаас нь оллоо. Гэхдээ ийм болчиж яагаад ийм болчихсон юм бэ? Аа, нөгөө би урмыг чинь хугалмааргүй байсан юм аа. Тэгээд л луу найдахыг харж байсан уу? Луу худлаа ярьж байхыг л харсан. Чиний тухайд үнэхээр урам хугарч байна, Спайк. Чи намайг чадчихлаа. Энэ тоглоомыг чинь хоёулаа тоглоё л доо. Хэн биш ээ? Хоёр. Алавишис байрыг минь булаах гээд байна. Би зүгээр л мэдэж байна. Зогсоох хэрэгтэй байна. Гэхдээ яаж? Аа. Яваарай Опал, хурдан Флаттершайн цайны үйлчилгээ рүү явцгаая. Яг амьд юм шиг. Twilight шалан дээр хулгана тастаж хаясан байгааг хараад хулгана иддэг Алавишисийг буруутгана. Харин би дугаар нэг болно. Ахиад. Хөөрхий бяцхан хээрийн хулгана хэдэн хэсэг тасдчихаж. Алавишис л байж таарна. Шар шувуунууд хулгана иддэг штэ. Ямар аймаар шувуу вэ? Заавал шийтгэх ёстой. Тийм ээ? Спайк, би алинд нь уурлахаа ч мэдэхгүй байна. Алавишисыг гүтгэх гэсэнд чинь үү эсвэл энэ өрөвдөлтөй арга чинь бүтнэ гэж бодсонд чинь үү? Атаархуу зангаасаа болж чи өөрийгөө үгүй хийлээ, Спайк. Үнэхээр урам хугарч байна. Чи миний мэддэг бас хайрладаг Спайк биш байна. Twilight намайг хайрлахаа больчихож. Twilight надад дургүй. Би даарч, өлсөж, ядарч, ганцаардаж байна. Энэнээс муу юм гэж байх уу? Байгаа юм шиг байна. Хүн байна уу? Хөөй! Тэр юу вэ? Хөөх! Гэрээсээ явах юм байдгийн бол хэзээ ч гэртээ харимааргүй юм байна. Эрдэнэс! Нүүхүү! Гэдэс задсан ч гэсэн сэтгэл хоосон байна. Twilight-ыг одоо морьтой санаж байна. Гэхдээ Twilight намайг хайрлахаа больчихсон. Тэгэхээр эндээ бай дөө. Гав ганцаархнаа. Хөөх, дулаан болж байх чинь. Уураар удвал нүүр нь сайн л даа. Гэхдээ дэндүү халуун болоод байх чинь. Миний агуйд юу хийж байгаа юм? Яагаад миний эрдэнэсийг идээд байгаа юм? Сайн уу, найзаа? Чиний агуй байсныг мэдсэнгүй. Чиний эрдэнэс гэдгийг бас мэдсэнгүй. Гэхдээ зүгээр үстэй, тийм ээ? Бид чинь ах дүүс үстэй. Чи ч лөө, би ч лөө хоёулаа дэлхийн эсрэг, тийм ээ? Чамаас айхгүй шүү. Чи том л юм байгаа биз? Маш том. Бас сарвуу чинь супер хурц. Сүүл чинь илүү өргөстэй. Гэсэн чи чамаас айхгүй шүү. Ямар байна даа? Үлдмээр л байна. Даанч чадахгүй. Баяртай. Чамтай баймааргүй байна. Спайк, наашаа яваарай. Чамтай уулзсандаа баяртай байна. Хурдлаарай, алив морд. Дэндүү харанхуй байна. Юм харагдахгүй байна. Спайк, бид хоёр чамд ямар их санаа зовсон гэж санана. Би чиний төлөө санаа зовлоо. Яагаад чи гэрээсээ зугтсан юм? Би чамд хэрэггүй болсон гэж бодсон юм. Бас чи намайг хайрлахаа больсон. Спайк, миний урам хугарсан нь үнэн. Гэхдээ чи миний дугаар нэг туслах шүү дээ. Бас найз минь. Үргэлж тийм байх болно. Зүгээр л заримдаа хааяа надад шөнө тусламж хэрэг болдгийн. Чамайг битгий унт гэж хэлж болохгүй шүү дээ. Чи бол бяцхан луу. Унтаж амрах хэрэгтэй. Шар шувуунууд шөнийн амьдралдаа тэгээд л би Алавишсаас туслаач гэж гуйсан. Гэхдээ чамаар солихгүй шүү дээ. Чамайг хэн ч орлож чадахгүй, Спайк. Хэдий атаархуу тэнэг зан гаргасан ч гэсэн. Намайг уучлаарай, Twilight. Би анхнаасаа атаархах ёсгүй байж. Намайг ч гэсэн уучлаарай, Спайк. Би илүү мэдрэмжтэй байх ёстой байж. Алавишис миний ажлыг булаах гэж ирээгүйг чи одоо мэдсэ. Намайг уучлах уу? Намайг Спайкийг өршөөгөөрэй. чамайг уучлсан, Спайк. Үй, нээрээ намайг яаж олж ирсэн? Улаан талын сүмстэй хөлийн мөрөөр чинь Алавишис мөрийг чинь олоод агуй хүртэл дагаж явсан. Мө тийм ээ. Гэхдээ яг жинхэнэ юм шиг байсан тийм ээ? Э. Селеста гүнж өнөөдрийн болсон явдлыг уншмаар л байгаа даа. Чи бэлэн бол би бэлэн. Нээрээ Спайк, чи өөрөө Селеста гүнжид захиа бичих үү? Юу сурч авснаа бичихгүй юу? Нээрээ юу? Энэ чинь маш том хариуцлага штэ. Тэгэлгүй яах вэ? Гэхдээ миний дугаар нэг туслахад хийж чадахгүй юм гэж байхгүй. Хүндэт Селеста гүнжээ. Спайк би танд адал явдлаа бичиж байна. Энэ 7 хоногт найз нөхөдөдөө атаархаж худлаа ярьлаа гээд сайн юманд хүрдэггүйг ойлгосон. Бас найзуудад минь бусдыг гэх зөндөө их хайр байдгийг мэдэж авлаа. Тиймээс энэ мөчөөс хойш би амлаж байна. Спайк миний бие. Спайк минь дээ. Хэн гэнэ? Спайк, чи тань нь Өө!.